Одоо ингээ ийм тоос түрхэд ийм болсон. Одоо ингээд парт дээр ингээд ийм хийсэн шүү дээ. Ингээд угаагаад ингээд тос түрхсэн. Тэгээд ийм гоё болсон. Энэ манай дүү ингээд аваачсан шүү заяа. За тэгээд өнөөдөр нэг гоё тоглоом тоглоно. Тэгээд би танд одоо тайлбарлаж гэж. Ямар тоглоом бэ гэхээр одоо ингээд нүдээ аньж байгаа хүнд юм баривал таана. Аа, за. За, би өнөөдөр тоглохоор За. 3. Окей. За, зогсооч. За. Нүдээ аньж байгаад. Нүдээ аньж. Цаашаа тухгүй бол бууж өглөө гэж хэлээрэй. Эмэг. Окей. Йоо. 3 шүү заяа 3 3. За, нүдээ аниад бариарай. Харанданы. Окей. Энд онгоох. За, бууж өгсөн бол хэлээрэй. Бууж өгөөгүй байна би. Хайрцаг. Окей. Бууж өглөө. Юу юм? Йоо. Юу юм? Энэ энэний Аа, миний нохой. Энийг хараа. Уна. За, зогсооч бичлэгээ. За. За. Аа, слайм. Аха, юу нэг эвдэрсэн слайм. Эвдэрсэн биш, хатцсан. Аа, за. За, зогсооч. Хараа. Яа. За. Энэ одоо юу юм би. За, сайн. Аа, миний нохойны нөгөө нэг хувцас биш ээ. Миний одоо Барбины хувцас гэх юм уу? За, хараа. Нохойны юм шорт. Одоо манай дүү маань хийж бичлэг дуусгая. Одоо манай дүү маань оролцох болсон. Түүгээр айгүй хэцүү юм таалгах гэж байна. Шатар. Яа. Хаахан хай. Завхарлаа, бичлэг дуусгах гээд байна. Бууж өгсөн гэж хэлээрэй. Бууж өсөн. Нохой. Локи штэ. Али би. За, бай манайхан. Баяртай. Баяртай. Йоо, баяртай.